энэ бичлэгийн найруулгын засахгүй бол жишээ нь баяжтай энэ засаглалын бүх шатнд гэж үг явьж байгаа байхгүй юу? Засаглалын бүх шатнд гэдэг чинь одоо баг, сум, хороо, дүүрэг одоо бүх шатндаа гурван талт хамтын ажиллагаа түншил гэдэг асуудал байхгүй шүү дээ. Засаглал гэдэг чинь бол засаг ажиллагаа хийгээл явна шүү дээ. А харин засаг шийдвэр гаргахдаа иргэний нийгэм хувийн хөвшилтэйгээ зөвлөлддөг, гаргах гэж байгаа шийдвэрээ тайлбарладаг, санал бодлын тусгадаг, тгээ шийдвэрээ гаргадаг хэрэгжилтийн иргэний нийгэм хувийн хөвшилтэйгээ нийт хамтарч одоо хэрэгжилтийн хангадаг нэг юм санаа байгаа. За нөгөө төгөр энэ Ганбатар гишүүний ярьж байгаа энэ нийгмийн консенсус уу нийгмийн зөвшөлтсөл гэдэг санааг энд оруулж өгөх нь зүйтэй. Тэгэхээр энэ бас тус тустай асуудлууд байгаа байхгүй юу? Тэ мэ? Засаглал чинь өөр. А нийгмийн түншил бий болох, зөвшөлтсөл бий болох чинь өөр асуудал. Тэгэхээр энийг зарчмаар нь дэмжиж, гэхдээ шатгал засаглалын бүх шатнд гэдэг утгаар нь биш. А төр иргэний нийгэм хувийн түншил, хувийн хөвшлийн түншлэлийг оновчтой үр дүнтэй нэвтрүүлэх, тэгээд санал бодлын тусгаж энэ шийдвэрээ гаргадаг хамтар хэрэгжүүлдэг. А нөгөө талаас альва асуудалд нийгмийн зөвшөлтслийг бий болгох уур амьсгалыг одоо дэмжих, нийгмийн зөвшөлтслийг дэмждэг бүх талын арга хэлбэрийг одоо дэмжиж ажиллана гэсэн ийм ерөнхий агуулгаар нь оруулад, тэгээд энэ засгийн газар бүх шатны байгууллагууд нийгмийн түншлэл дээр сурж ажиллаа явуулах юм байна гэдэг одоо юу гэдэг ерөнхий тийм зарчмын шин чанартай, концепцийн шин чанартай өгүүлбэрл болж орхор байгаа маа. А тэр хөдөлмөрийн харилцаандар бол гурван талт хамтын ажиллагаа явж байгаа. Ажил олгогч, ажилтан, ажил олгогчдын бол одоо ажил олгогчдын холбоо, худалдаа ажилтны танхим, ажилтны бол үйлдвэрчний хэв төлөөлөл. Тэгээд төр засгийн засгийн газар төлөөлөлөд ингээ гурван талт хамтын ажиллагаа явж байгаа. Энэ бол нэг салбар. Аль ч энэс гадна энэ чинь нөө маш олон төрлийн хамтын ажиллагаанууд явж байгаа шүү дээ. Салбар салбараараа. Тэр утгаар нь найруулад зарчмын дэмжээд санал хураачих чи гэсэн горьмийн салтаа. Баярлалаа.